За Дэлхийн банкны санхүүжилтээр гэр бүл хөдөлмөр нийгмийн хамгааллын яамнаас хэрэгжүүлж буй онцгой байдлын үеийн дэмжлэг болон хөдөлмөр эрхлэлтийн төсөл, ажил мэргэжлийн чиг баримжаа олгох, ажил зүйчлэх үйлчилгээний зөвлөх бэлтгэх, сургагч багшийн сургалтын хөтөлбөр, модуль 4, сэдв 4-ийн 1, сургалтын үнэлгээний хуудас боловсруулах арга зүй. За сургалтын үнэлгээний хуудас боловсруулах арга зүй нь сургалтын үнэлгээний хуудас нь сургалтын үр дүнг, тоон болон чанарын хувьд үнэлэхэд ашигладаг чухал хэрэгсэл бөгөөд сургалтын чанар, оролцогчдын сэтгэл ханамж, сургагч багшийн арга барил, агуулгын тохиромжтой байдлыг дүгнэхэд гол үүрэг гүйцэтгэдэг. Сургалтын үнэлгээний хуудас боловсруулах арга зүй гэдэг нь сургалтын чанар, үр нөлөө, оролцогчдын сэтгэл ханамж болон сургагч багшийг гүйцэтгэлийг тогтоон дүгнэх зорилго бүхий системтэй аргачлал юм а. За суралцагчдаас авах санал хүсэлт нь дараах асуудлыг хамарсан байж болно. Үүнд сургалтын агуулга нь сургалтын үр дүнтэй тохирсон эсэх, сургалтын агуулга нь хит их, хит бага, сургалтын хугацаа, сургалтын арга барил, багшийн ур чадвар, сургалтын байр орчин, сургалтын үр дүн, сургалтын ач холбогдол, сурсан зүйлээ ажил үүрэгт хэрэглэх боломж. Багш нь суралцагчдыг урамшуулах, мэдээлэл өгөх, өөрсдийн гүйцэтгэлийн талаар санал хүсэлтээ хэлэх журмаар сургалтаа явуулдаг. Ингэснээр суралцагч өөрийн өсөлт дэвшилтийг мэдэх, гүйцэтгэлдээ үнэлгээ өгөх, мөн шаардлагатай байгаа өөрчлөлтүүдийг хийх боломжтой болдог. Санал хүсэлтийн дөрвөн алхамт журам. Сургалтын үед суралцагч ямар ч асуудалтай тулгардаг. Энэ үед асуудлыг шийдвэрлэхэд санал хүсэлт нь үр дүнтэй байдаг. Санал хүсэлт нь суралцагчийн хэрэгцээнд нийцүүлсэн ба юуг сайжруулах хэрэгтэй байгааг зөвлөдөг. Сургалтын төгсгөлд санал хүсэлт хийх нь суралцагч өөрийн гүйцэтгэлийг сайжруулах, ямар нэгэн өөрчлөлт хийхэд хэтэрхий оройтсон байдаг. Шүүмжлэл нь суралцагчийн хувь хүн рүү биш харин үйлдэл рүү хандсан байх ёстой. Сайн багш нь үргэлж тусрахгүй байдаг бөгөөд урам зориг өгч ажилладаг. Сургалт бүрийн төгсгөлд сургалтын үед юу болсон, юуг илүү сайн хийж болох байсан, дараагийн сургалтаар юуг сайжруулах шаардлагатай вэ гэдэг талаар эргэцүүлэн бодох хэрэгтэй. Сургалтын талаар эргэцүүлэн бодоход дараах зүйлийг анхааруул зохино. Сурагч багшийн өөрийн үнэлгээний зорилго нь
багшлах үйл ажиллагаан дахь төлөвлөлт, хэрэгжилт, арга зүй, оролцогчийн хандлага, сургалтын үр нөлөө зэрэг олон талт хүчин зүйлийг хэлэлцүүлэн дүгнэж, цаашдын мэргэжлийн хөгжлийг төлөвлөхөд чиглэнэ. Энэхүү үнэлгээ нь сургагчийн сургалтын явцад гаргасан амжилт, дутагдал, сургалтын уялдаа холбоо, оролцогчдын идэх оролцоог бодтойгоор үнэлж, арга зүйн шинжилэл, агуулгын зохион байгуулалтанд дэмжлэг үзүүлэх үндэс болдог. Түүнчлэн сургалтын зорилго, хэр зэрэг хэрэгжсэн арга хэлбэрийн оновчтой байдал, харилцааны үр нөлөөг багш өөрөө бодтойгоор дүгнэх нь тухайн хүний мэргэжлийн хөгжлийн тасралтгүй сайжралд чухал хувь нэмэр оруулдаг. Сурагч багшийн өөрийн үнэлгээний ашиглалтын үр нөлөө нь сургалтын чанарыг тасралтгүй сайжруулахад чиглэсэн зохион байгуулалтын болон хувь хүний түвшний ахиц дэвшлийг тодорхойлоход оршино. Тус үнэлгээний хуудас нь зөвхөн хичээлийн дараах эргэцүүлэл бус, цаашдын сургалтын төлөвлөлт, арга зүйн шинжилэлт, оролцогч төвтэй сургалтын арга барилыг төлөвшүүлэх, улмаар сургалтын агуулга, хэрэгжилтийн чанарын удирдлагыг сайжруулахад баримт нотлогоонд тулгуурласан мэдээлэл өгдөг. Иймд сургагч багшийн өөрийгөө үнэлэх систем нь мэргэжлийн хариуцлага, чанартай сургалтын нэг чухал бүрэлдэхүүн хэсэг бөгөөд боловсролын байгууллагын хяналт, шинжилгээ, үнэлгээ, тайлгналын үйл ажиллагаанд бодиттой суурь баримт болдог. Өөрийн үнэлгээний шалгуур нь сурагч багштай холбоотой чиглэлээс асуулгыг боловсруулна. Үүнд